Нүг 10 дугаар бүлэг. Дараа нийцэн өөр 70 хүнийг томилж тэднийг өөрийн очихоор яваа хот газар бүрд хоёр хоёроор нь өөрийнхөө өмнө элгэв. Тэр тэдэнд ийн айлдаж байлаа. Ургац харин харин ажилчд цөөн байна. Тиймээс ургацыг хураах ажилчдыг илгээхийг ургацын эзнээс гуйцах. Замаараа л яв. Харагтун. Би та нарыг сүрэг чон дундах хург мэд илгээнэ. Хэтвч, богц, гуталч бүү ав. Замдаа хинтээч бүү мэндэл. Ямар ч айлд орсон эхлээд энэ айлд амар тайван байх болтугай гэж хэл. Хэрв амар тайвны хүн тэнд байвал амар тайван тань түүн дээр орших болно. Хэрв үгүй бол тэр нь та нарт буцаж ирнэ. Тэдний чамд өгснөйн л идэж уун тэр айлдаа л бай. Учир нь ажилчид хөлсө авах нь зохистой бүсв. Айлаас айлд бүү дамж. Ямар ч хотод та нар очисон хэрв та нарыг тэд хүлээн авбал өмнө чинь юуч тавьсан түүнийг эд. Тэнд өвчтөө хүмүүсийн эдгэ. Тэдэнд бурхны хаанчлал та нарт ойрхон байна гэж хэлэхтүн. Харин ямар ч хотод очисон хэрв тэд та нарыг хүлээн авахгүй байвал гудамжинд гараад бидний хөлд наалдсан хотын чин тоосыг та нарыг эсэргүүцэн гөвлөө. Харин бурхны хаанчлал ойрхон байгааг сайн мэддэггүй гэж хэл. Би та нарт хэлье. Тэрхүү өдөр Содом нь тэр хотоос илүү хүлцмээр байх болно. Харазина, чи золгүй ээ. Бетсайда, чи золгүй ээ. Хэрв та нарын дотор үйлдсэн гайхамшгууд нь тир хийгээд Сидонд үйлдэгдсэн бол тэд хэдийн таараа нөмрөн үнсэн дээр сууж гэмссэн байхсан. Харин шүүлт болоход тир Сидон нь таанараас илүү хүлцмээр байх болно. Капернаум, чи тэнгэрт тултлан өргөмжлөгдөх. Чи үхэгсдийн оронд унгаагдах болно. Та нарыг сонсдог хүн намайг сонсдог. Та нарыг үл хэрэгсдэг хүн намайг үл хэрэгсдэг. Намайг үл хэрэгсдэг хүн намайг илгээсэн нэгнийг үл хэрэгсэж байгаа юм. Гэлээ. Мөнөөх 70 хүн баяртайгаар буцсан иржээ. Эцээ, чөтгөрөд хүртэл таны нэрээр бидний иргэшээлд орсон шүү. Химээхэд тэр тэдэнд бэ сатаныг аян гадил тэнгэрээс буухыг харав. Харагтун. Бэ та нарт могой, хилэнцэд хорхойнуудад халдах дайсны хамаг хүчээс дээгүрэх эрх мэдэл өгсөн. Та нарт юу ч хор учруулахгүй. Гэсэн хэдий ч сүнснүүд иргэшээлж нь орсон гэдэгт та нар бүү баярл. Харин нэрс чин тэнгэрт бичигдсэн гэдэгт баярлах тун. Гэв. Тэр мөчөд Есүс ариун сүнс дотор үлэмжээр баярлаж. Тэнгэр газрын эзэн эцэг таныгаа би магтэ. Та эдгээр зүйлсийг мэрэгэн хүмүүс ухаантнаас нуун далдалж балчир хүүхдүүдэд илчилсэн билээ. Тийм ээ, эцэг минь. Ингэх нь таны мэлмид тааламжтай байсан.
бүх юмсыг эцэг минь надад өгсөн. Эцгээс минь өөр хэнч хүү хэн болохыг үл мэднэ. Хүүгээс өөр хэнч мөн хүү өөрийгөө илчлэхийг хүссэн тэр нэгнээс өөр хинэнч эцгийг хэн болохыг үл мэднэ. Ингээд шавнар руугаа эргэн тэдэнд тусдна. Та нарын харж буй зүйлсийг харагчнууд ерөөлт. Би та нарт хэлий. Та нарын харж байгаа зүйлсийг олон иш үзүүлэгч болон хаад харахыг хүссэн авч хараагүй. Мөн та нарын сонсож байгаа зүйлсийг сонсохыг хүссэн авч сонсоогүй. Гэж айлтав. Үзэгтэн нэгэн хуйлч босож түүнийг сорин. Багшаа, мөнх амиг өвлөн авахын тул би яах ёстой гэж асуухад тэр түүнд хуйлд юу гэж бичигдсэн байдаг вүлээ? Чи хэрхэн уншдаг вэ гэхэд тэр чи өөрийн бурхан эзнээ бүх зүрх, бүх сэтгэл, бүх хүч чадал, бүх оюун ухаанаараа хайрл. Мөн хөршөө өөрийн адил хайрл гэв. Тэгтэн Есүс чи зөв хариуллаа. Үүнийгээ үйлд. Тэгвэл чи амьдрна гэв. Харин тэр хүн өөрийгөө зөвтгөх гэж Есүст миний хөрш гэдэг чинь хэн бэ гэж Есүс хариудна. Нэгэн хүн Иерусалимаас Эрихо орохоор явж байжээ. Тэр хүн дээрэмчдийн дунд орчихч. Тэд түүнийг нүцгэлэн зодоод амьтай төдий орхиод оджээ. Тохиолдлоор нэгэн тахилч хүн тэр замаар явж байгаад түүнийг харуута дэргдүүр нь өнгөрөөд явчихав. Түүнчлэн нэгэн лев хүн мөн тэнд хүрчрээд түүнийг харуута дэргдүүр нь өнгөрөөд явчихжээ. Харин түүгээр явж байсан нэгэн самар хүн түүнтэй таарчээ. Тэр түүнийг харуута өрөвдөн түүн рүү ирж шарханд нь тос дар сасгаж боогоод адуусан дээрээ тэгнэн дэм буудалд хүргэж ирэв. Тэгэд түүнийг асарчээ. Маргааш нь тэр 2 динар авч буудлын эзэнд өгөөд түүнийг асарч байгаарай. Та илүү зарвал би буцахдаа танд дахин төлье гэжээ. Энэ гурвын хэн нь дээрэмчдийн гарт орсон тэр хүний хөрш нь болохоо баталсан гэж чи бодож байна вэ? Гэхэд тэр түүнд өршөөл үзүүлсэн хүн нь гэв. Есүс түүнд явж үүний адил үйлдэгтэн гэж. Тэд зам зуураа нэгэн тосгоноор ороход Марта гэвч нэгэн эмэгтэй түүнийг гэртээ хүлээн авав. Тэр эмэгтэй Мария гэдэг охин дүүтэй бөгөөд дүү нь эзний хөлд суугаад үгийг нь сонсож байлаа. Марта үйлчлэх ажилдаа төөрсөн тул Есүс рүү ирж, "Эзэн, дүү минь үйлчлэх ажилд намайг ганцаар оргисныг та анзаарахгүй байна уу? Надад тусал" гэж түүнд хэлээч гэв. Харин эзэн, "Марта, Марта, чи мөн ч их зүйл санаа тавьж зовх юм та. Үнэндээ ганцхан юм л хэрэгтэй байлээ. Мария өөрөөс нь зайлуулагдшгүй сайныгаал сонгон авчээ" гэв.